Зохиолч Д. Давааним Сүүлгүй хулгана. Сүүлгүй болсон огтор хулгана сүрхий их согтож гинэ. Найз олондоо агсам тавьж надад цум мөрөг гэлээ. Тэгээд цаашаа бүр даварч тэнэг муурыг чаднаа. Эргэтэн сүүлээ түүнээс авч эргүүлж өөртөө залгана гэлээ. Ятгаад ятгаад яалтчгүй явнаа гэд зүтгээд байлаа. Хориод хориод яалтчгүй хориг саадыг туулаад гарчээ. Үүрэндээ хулганыг муур авхай, үршихээ инхрийлэн угтжээ. Балгачхаа юу да миний хонгор баяртай байна гэж хэлээд өмхөж орхижээ.